USAID-ийн санхүүжилттэй хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагын хэрэгжүүлж буй Best хөтөлбөрийн бизнесийн гараа түүх хөгжлийн тухай өгүүлэх The Best Vlog. Өнөөдрийн дугаараар гэр бүлийн бизнесийг танилцуулах болон анх ногоо тарьж борлуулж эхэлсэн хөдөлмөрч гэр бүлийн хоёр маань Монгол сүйтэй цайг удаан судалж туршиж үзсний үр дүнд шар тостой органик сүйтэй дэлгэр цайг бүтээж чадсан юм. Анх эхлээд бол манай гэр бүлийн хүн бид хоёр зүгээр өөрсдөө ингээд төр бүрийн цай янз бүрийн аргаар чанж уудаг байсан. Тэгээд хоёулаа чандаг цайнуудаа хоёулаа уутанд хийгээл хүмүүс ирэхлээр бэлэглээл. Тэгэнгүүт манай найз нөхөд ах トゥ хамаатан садан тэгээд хүмүүс энэ цай чи үнэн гоё цай байна. Энийгээ ер нь таяр бизнес болгомоор юм биш үү гэх хүмүүс аягүй санал ирдэг байсан. Тэгээд тэрнийхээ дагуу хоёулаа энэ цайгаа бизнес болгоод ажиллая гэд. Тэгээд энэ цайгаа анхаа хийж эхэлсэн. 2016 онд хадад мандал компанийг үүсгэн байгуулжээ. Анх гэртээ цайгаа хийж, орц найралгаа нарийн хэмжиж савлан худалдаалдаг байсан бол өнөөдөр үйлдвэрийн байртай 10 гаруй ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Дэлгэр сүйтэй цайны орцонд соль, нохоон хошуу, олон төрлийн амин дэмүүд агуулгаддаг тул цус төлжүүлэх, хүний тамир тэнхээг нэмэгдүүлдэг. Бусад цайнуудаас бол онцлогдох гол чанар нь бол биеийн дархлааг маш сайн дэмжиж өгдөг, бөөрийн үйл ажиллагааг дэмжиж өгдөг, биенээс хорыг бол гадагшлуулдаг ийм ач холбогдолтой цай байгаамаа. Цайнд ордог түүхийн идэ бол манайх говьлтай завхан аймагуудаас авдаг. Технологийн дагуу орос нормоо бэлдээд тэг бүх бэлтцүүдийг бэлдсэний дараагаар машиндаа хийгээд савладаг. Машиндаа хийгээд савлаад 15 грамаар гараад ирсэн бүтээгдэхүүнийг бол тайрцлаж бэлэн бүтээгдэхүүнийхээ агуулгад байлгаж агаад манайх бусад дэлгүүрүүд рүүгээ түгэлт хийгдэгэ. Дээжлэн барих дэлгэр сүйтэй цайн худалдаанд гарснаас хойш Монголдо төдийгүй Солонгос, Хятад, Арлын Япон улсгээд дэлхийд даяар тархан суугаа монголчуудтай хүрч талархал хүлээгээд байгаа билээ. За манай дэлгэр сүйтэй цай бол дүүхэгийн салбараар байна. Мөн сансар сүлжээ, оргилын сүлжээ, тэнгэр халаазаа, эпсийн сүлжээ, босо зэрэг байгууллагуудаар зарагдж байна. Захууд гэх юм бол алтчин бөмбөр, нарамтуул зах дээр зарагдж байгаа. Хэрэглэгчийн хэрэглээнд тохируулан 10 ширхэг, 20 ширхэг, 30 ширхгээр савлсан бөгөөд хөдөө явах, гадагш аялах та бусдад бэлгэлэх гээд хэрэглэхэд маш хялбар, өлссөн үед үл дарах гэх мэт олон давуу талуудтай. Би дэлгэр цайны байнгын үйлчлүүлэгч. Бид нар гэртээ нэг гоё сисээсээ чанж уудаг штэ. Яг тийм байдаг. Тэгээд хавар намрын улир солигдож байгаа үед маш ядардаг хүмүүс тэр үед уухад ядаргаа маш сайн тайлдаг ийм цай байгаа. Тэгээд байнгын үйлчлүүлэгч цайгаа аваа явж байна. Аваад явхад хялбархан уугаад хэрэглэхэд маш амттай, өлсөн цангасан үед хоол идсэн юм шиг мэдрэмж төрүүлдэг. Үнэхээр баярлагдав шүү. Өглөөнийхөө цайнд мөн гадаад амьдарч байгаа өр хүүхдүүд өөрсдийн найз нөхөд хамаатан садан сонголтонд нь дэлгэр сүйтэй цайг дээжлэн ууж байгаараа хэмээн уриалж байна. Монголчуудын маань өргөн хэрэгэлдэг болсон гайхалтай сайхан цай шүү дээ. Амт чанар жинхэнэ хөлс гаргадаг, жинхэнэ амин дэм өгдөг. Гадаадд байгаа монголчууд нь маш их дуртай. Би гадаад тоглохоор явах болгондоо энэ цайгаа авч явдаг. Баярлалаа. Дээжлэн барих дэлгэр их цай. 2019 онд үйл ажиллагаагаа үргэлжлүүлэх чиглэлээр төсөл бичиж шалгаран жижиг дунд үйлдвэрийн газраас зээл авчээ. Ингэснээр сав баглаа буудлын төхөөрөмж, түүхийд материал болон шаардлагатай тоног төхөөрөмжийг нэмж авсан. Жижиг дунд үйлдвэрлэлийн газар маань бас зээл авсан хүмүүсээ төрөл бүрийн сургалтанд бас айгүй хамруулдаг. Тэгээ бэст хөтөлбөрийн сургалтанд сурснараа маш их
зүйлийг сурж авсан. Хамгийн нэгдүгээр компани бүтэц зохион байгуулалтын талаар биднэрт бол маш сайхан үнэтэй зөвлөгөө өгсөн. Бид нар бүтээгдэхүүнээ хөгжүүлэхийн зэрэгцээгээр бүтээгдэхүүнийхээ өвдгийн тооцооллын талаар бас санхүүгийн талаар маш их мэдлэгийг бол биднэрт бас өгж ирсэн. Үйлдвэрлэлийн процессын зураглалыг хийж сурсан. Мөн одоо пэйж утсаа яаж одоо хөгжүүлж, яаж одоо ажилуулах уу, өөрийнхөө орон нутгийн зах зээл дээр одоо яаж бүтээгдэхүүнүүдээ ер нь гаргах талаар айгүйх сайхан зөвлөдөг. Одоо ч гэсэн бид нар төгсөө сурсан ч гэсэн бэст хөтөлбөрийн хамт олонтой мэдэхгүй чадахгүй юм аа байнга заалгадаг. Хадад мандал компани хамт олон бэст хөтөлбөрөөс олж авсан мэдлэгээ байгууллага дээр хэрэгжүүлж, хөдөлмөрийн гэрээ, бусад гэрээнүүдийг хуулийн дагуу хийж байна. Цаашдаа бол одоо бидний хамгийн гол зорилго бол чанартай энэ одоо гаргасан чанараа алдахгүй тулд чанартай бүтээгдэхүүнийг байнга үйлдвэрлэж одоо байхыг л одоо дэлхийн зах зээл дээр бас бүтээгдэхүүнээ гаргах ийм зорилготой ажиллаж байна да. Тэгээ энэ дашрамд хэлэхэд одоо бэст хөтөлбөрийн хамт олонд маш их баярлалаа гэж дамжуулъя. Хийцтэй сүйтэй цайг дэлхийн монголчуудад хүргэх зорилготой Дэлгэр цайны хаан хамт олонд ажлын өндөрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөе. Дээжлэн барих Дэлгэр сүйтэй цай.